За та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Монгол Улсын Засгийн газраас хэрэгжүүлж байгаа 5 иш энэхүү ажиллагааны хүрээнд бид 3 дугаар сарын 27-ны өдөр анх одоо шилэн ажиллагааг эхлүүлсэн. Энэ 8 дахь 7 хоног дээр та бүхэндээ мэдээлэл хэлж байна. Тэр өнгөрсөн хугацаанд нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулинд заасан 68 мэдээллийг ил болгох үүргийг мэдээлэл хариуцагч 5,000 байгууллагуудад хуулиар олгосон эдий ч энэ ажил бас төдийлөн сайн яваагүй. Үүнтэй холбогдуулаад бид 3 дугаар сарын 27-нд шилийн индексийг зарлаад нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулинд заасан энэ 68 мэдээлэл дээр үнэлэлт дүгнэлт хийх орон тооны бус зөвлөл байгуулад төрийн захиргааны төв байгууллагууд болон төрийн захиргааны байгууллагууд төрийн өмчит компаниудыг шилийн индексд оруулаад шилэн говэмэн гэсэн нэгдсэн системд мэдээллүүдийг холбож эхэлсэн. Ингээд 3 дугаар сарын 27-ноос хойш хугацаанд болвол бид мэдээлэл хариуцагч нараас мэдээллийг шахаж шаардаж за энэ шилэн говэмэнтэй мэдээлэл холбоо гэдэг ийм шаардлагуудыг өргүүлжүүлсэн хэдиж төдийлөн бас урагштай байгаагүй. Үүнтэй холбогдуулаад 4 дугаар сарын 17-ны өдөр шилэн индексийг эрчимжүүлэхээр Монгол Улсын ерөнхий сайдын албан даалгавар гаргасан. Монгол Улсын ерөнхий сайдын албан даалгавар дотор засгийн газрын нийт 25 тусгай сан байгаа. Энэхүү тусгай сангийн мэдээллүүдийг ил тод болгож, сахим хөгжил харилцан холбооны яамд машин дуншигдах хэлбэрээр илгээгээд иргэд олон нийтэд инфографик хэлбэртэйгээр хайлтын системтэйгээр ил тод нээлттэй болгох үүргийг сахим хөгжил харилцан холбооны яамд даалгасан. Тэгэхээр цахим хөгжил харилцан холбооны сайдын хуваар шилэн ажиллагааг ахалж байна. Тэгээд бид бол яамн дээр шилэн штаб байгуулсан. Тэр өнгөрсөн хугацаанд энэ газар зохион байгуулалттай холбоотой нийт мэдээллүүд нийслэлийн 20 жилийн газар олголтыг бид шилэн хэмээн дээр нэгтгэсэн. Тусгай зөвшөөрлийн 15,000 тусгай зөвшөөрөл нэгтгэсэн. Тусгай хамгаалалттай газрууд буюу энэ дархан цаастай газруудаар хэн ямар хуулийн этгээд газар эзэмшиж байгаа гэдэг нь ил тод болсон. Мөн төрийн өмчийн байруудыг ямар хуулийн этгээд үүдэд төрийн өмчийг зөв менежмент хийж байна уугүй юу гэсгээр хяналт тавих зорилгоор төрөөсийг нь метр квадраттаагаар нь байршуулсан. За ингээд мөн засгийн газрын тусгай сангуудын мэдээллийг бол ил тод болгосон. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд газар зохион байгуулалттай холбоотой асуудлаар иргэд олон нийт сэтгүүлчнэр бол үе үеийн хотын дарга нарын газар олголт дээр бол нилээдгүй асуудлыг дагуулж шүгэл үзээлээ. Дээрээс нь төрийн өмчийн байруудыг яагаад зах зээлийн ханшаас доогуур түрээслээд байгаа юм бэ гэдэг дээр нь асуудал гаргаж олон нийтэд тавилаа. За сүүлийн үед яригдж байгаа энэ боловсролын зээлийн сан бусад тусгай сангуудтай холбоотой. Өнгөрсөн хугацаанд бид бол хөдөө аж ахуйн санг, жижиг дунд үйлдвэрлэлийн санг олон нийтэд нээсэн. Энэ сангуудын талаар бол мэдээлэлд анализ, үнэлэлт дүгнэлт хийгээд ил тод болгосон мэдээллийн хүрээнд бол сэтгүүлч нар иргэний нийгмийн байгууллагууд иргэд өөрсдөө шүгэл хүлээж байгаа. Энэ бол манай одоо шилэн штабын ажлыг урагшлуулахад маш одоо тус тэхэм үзүүлж байгаа. Шилэн ажиллагааны гол зорилго бол ил тод нээлттэй байдлыг л хангаж ажиллаад орсоч байгаа. Тэгэхээр Монгол Улсын ерөнхий сайдын өгсөн албан даалгаврын хүрээнд яг одоо бид нэр өнгөрсөн хугацаанд хийсэн ажлууд дээр та бүхэн тайлбарлахад тусгай сангуудыг ил болгоо гэдэг үүргийн хүрээнд жишээ нь одоо бол нийт 25 тусгай сан байна. Эндээс одоо бид өнгөрсөн хугацаанд жижиг дунд үйлдвэрийн хөгжүүлэх санг зээлийн үлдэгдэлтэйгээр нь хин хаана хинд хэрхэн яаж энэ зээлийг олгосон бэ гэдэг мэдээллийг хайлт инфографиктаар байршуулсан байдаг. Гэтэл хамгийн сайн мэдээ бол 3-4 7 хоног л болж байгаа гэсэн. Жижиг дунд үйлдвэрийн санг олон нийт мэдээлэл. Гэтэл 3 тэрбум 550 сая төгрөгийн иргэн төлөлт хийгдсэн байна. Яг өнөөдрийн байдлаар. Энэ бол сайн тоо. За мөн нийгмийн халамжийн санг бид нар олон нийтэд ил болгосон. Хэдийн хэмжээний мөнгөөр иргэдийг халамжилсан юм бэ? Тэр нь одоо бас яг зорилттой бүлэгтэй хүрсэн үү гэдэг дээр та бүхэн яналтай боломжтой. За соёл урлагийн дэмжих санг ил болгосон. Улсын автозамын санг бас ил болгосон. Хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сан, боловсролын зээлийн сан, нийгмийн даатгалын санг болвол би өнөөдөр та бүхэнд ил тод болгосноо бас мэдээлж байна. Дээрээс нь хүүхдийн төлөө санг шилэн говэмэнд нэгтгсэн гээд өнөөдрийн нэмэлт 3 сантаа нийлээд засгийн газрын 25 сангаас 9 сан өнөөдрийн байдлаар ил тод болж байна. За би бас бодитогоор хэлхэн зүв баг гэж бодож байна.
мэдээлэл дутуу ирүүлсэн байгууллагууд байна. Жишээ нь мэрэгжлийн боловсрол сургалтыг дэмжих сан мэдээлэл нь дутуу байна. Хилийн чандалд байгаа Монгол Улсын иргэдэд туслах сан мөн мэдээлэл дутуу байна. Эрүүл мэндийн яамны эрүүл мэндийг дэмжих сан мэдээлэл дутуу. Бид бол зохих шаардлагуудыг хөргүүлээд мэдээллийн бүрэн бүтэн байдлыг хангаа хуулийнхаа дагуу гэдэг шаардлагыг хөргүүлж байна. За мэдээлэл огт ирээлүүгээ байгууллагууд байна. Гэмт хэргийн хохирогчд нөхөн төлбөр олгосон архитын цогцолтой тэмцэх урьдчилан зэрэглэх үйл ажиллагаа дэмжих сан гэж хоёр сан байд. Энэ хоёр сан мэдээлэл огт ирүүлээгүй. Тийм учраас бид нар холбож мэдээллийг гаргах нөхцөл болцоо байхгүй. За эрүүл мэндийн даатгалын сан мэдээлэл ирүүлээгүй. За сангийн амн дээр байгаа энэ төсвийн тогтворжуулалтын сан ирээдүйн өв сан гэдээ мэдээлэл байхгүй. Соёлын амн дээр байгаа кино урлагийг дэмжих сан гэсэн мэдээлэлүүд огт ирүүлээгүй байгаа гэдгийг бас хэлж өгсөн. За хоёр дахиад нэг сан үлдэж байгаа. Тэр нь бол нөгөө зэвсэгт хүчний нэг сан байгаа. Дээрээс нь кино урлагийг дэмжих сан байгаа. Кино урлагийг дэмжих сан бол дөнгөж үйл ажиллагаа нь явуулж эхэлж байгаа юм билээ. За одоо дараагийн 7 хоногт бол бид нэр энэ мэдээллийг бүрэн ирүүлж одоо өчтөр гэхэд дууссан байгаль орчин уур амьсгалын сан. За манай яам дээр байгаа бүх нийтийн үйлчлэгээний үүргийн сан. Боловсролын яам дээр байгаа шинжлэх ухааны технологийн сан гэсэн 3 сангийн мэдээлэл дууссан. Тэгэхээр бол бид энэ 7 хоногтөө багтаагаад энэ 3 санг нэмчихнэ гэсэн. Тэгэхээр засгийн газрын 25 сангаас нийт 9 сан мэдээлэл нь шилэн говэмэндэр нэгт хэтлээ гэж. За олон нийтийн анхаарлын төвд байгаа боловсролын зээлийн сантай холбогдуулаад бас хідэн зүйл хэлье. Ерөнхий сайдын албан даалгаврт маш тодорхой заас. 2008 оноос хойших тус тусгай сангуудын зарцуулалтуудыг олон нийтэд ил тод болгоо гэдэг үүргийг тусгай сангийн захирлуудад болоод төсвийн ерхийлэн захирагч нарт даалгасан. А ингээд боловсролын зээлийн сангийн мэдээлэл шилэн ажиллагаа эхлэхээс өмнө боловсролын яам өөрсдийнхөө веб хуудасаараа сайт мэдээлэлээ хийгээд олон нийтэд ил болгосон. Гэтэл боловсролын зээлийн сантай холбогдуулаад 8 оноос хаш энэ зээлийн сангийн бүрэн бүтэн мэдээллүүдийг бид нэр одоо яг бодит утгаар нь нэр устгаар нь овг нэртэйгээр нь он дараалтайгаар нь харах болцоо төдийлөн байхгүй. Ингээр иргэн болгоо өөрөө боловсролын зээлийн сангийн мэдээллийг нь авах юм болцоогоор шилэн говэмэн хангаж байгаа. Жишээ нь одоо таа бүхэн харж байна. Одоо суралцсан чиглэл санхүүжилтийн төрөл. Гэт одоо санхүүжилтийн төрөлгээд орохоор ингээд зээлүүд тэтгэлгүй иргэн төлөлтийн төлөв гэж байна. Орохоор гэрээ хэрэгжиж байгаа. Гэрээний үүргээ биелүүлж байгаа. Гэрээний үүргээ биелүүлж сургалтын төлбөрөө төлсөн. Гэрээний үүргээ биелүүлсэн. Үүргээ биелүүлээгүй зээл төлж байгаа. Зээл төлсөн гэдэг. Ингээ англилуудыг энэ тавиад тэр суралцагчийн нэр хайлтан дээр нь овг нэрийг нь бичгээд энд өөдөө шууд гарч ирж байгаа. Жишээ нь энэ дээр бол ингээд иргэн төлөлтийн төлөв гэхээр мэдээлэл хариуцагч нараас биднэрт илгээсэн мэдээллээр бол жишээ нь үүргээ биелүүлж байна. Үүргээ биелүүлж сургалтын төлбөрөө төлсөн. Үүргээ биелүүлсэн гэдэг энэ агуулгууд нь бол яг зээлээ төлсөнгөөсөө ялгаатай нөгөө олон нийтийн анхаарлын төвд байгаа нөгөө төлөөгүй байгаа бол уул журмынхан дагуу зээл тэгсэн гэдэг байгаа асуудлуудыг жишээ нь үүргээ биелүүлсэн гэж л ингэж томьёолоод байгаа юм. А зүгээр яг мөнгөнд дүнгээр нь буцаага төлцснийг нь бол зээлээ төлсөн гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр сэтгүүлчнэр за олон нийт өөрсдөө энэ мэдээлэл дээр шүгэл үлээж байгаа. Ингээ хууль хяналтын байгууллага ажил хийх болцоогоор нь бас одоо бид хангаж байгаа. Тэгэхээр энэ шилэн ажиллагааны үр дүн гарч байна. Өнөөдрийн хувьд бол иргэн болгон өөрсдөө шилэн говэмэн руу ороод хин гэдэг ямар хүн хідэн он ямар сайдын үед зээл аваад төлөөг юм бэ төлсөн бэ одоо ямар одоо шатандаа явж байгаа юм бэ гэдгийг шууд дэлгэрэнгүйгээр харах болцоод дээрэс нь бакалавр, магистр, доктор аль улс гэдэг ингээд бүгд ил тод байж. Тэр ийм инфографик хэлбэртэйгээр энэ боловсролын зээлийн сангийн мэдээллүүдийг ингэж ил болгож. Тэр ерөнхий сайдын энэ хэрэгжүүлж байгаа 5 иш ажиллагаа бол үр дүнгээ өгж олон нийтийн дэмжлэгтэйгээр бид нар цаашдаа энэ зээлийн санч бай, энэ тусгай сангуудийгч бай зөв ашигтай зарцуулахад яг одоо энэ зориулт нь зорилдод бүлэгдэх хүрэхэд л зориулагдах ёстой. Тийм учраас цаашдаа энэ тусгай сангуудыг менежментийн хувьд хэрхэн зохион байгуулах вэ гэдэг асуулыг ярих цаг болжээ. Төрийн үйл ажиллагаа иргэдийнхээ хяналтанд одоо бүрэн очиж байна. Тэгэхээр нийгмийн хандлага бол бас өөрчлөгдөж байна. Өнгөрсөн хугацаанд бол хаалттай хаалганы цаана, хөшгөний цаана олон үйл явдлууд өрнөдөг байсныг
өнөөдрийн засгийн газрын үед олон нийтэд ил болгож байгаа нь бол бас хандлагын том өөрчлөлт юм а. Тийм учраас Монгол Улсын ерөнхий сайдын дэвшүүлж байгаа энэ авилгалтаа тэмцэх бодлогыг олон нийтийн дэмжлэгтэйгээр бид хамтдаа давж гарч чадах юм болов уу, цаашдаа энэ тусгай сангуудын үр ашигч гисэн зөв зарцуулагдана гэдгийг бас хэлэх ёстой гэж бодож байна. За, ингээ өнөөдөр та бүхэнд би хөдөлмөр эрхлэлтийн сан болоод нийгмийн даатгалын сангийн мэдээллийг бас ил болгож байгаагаа бас хэлмээр байна. За, нийгмийн даатгалын сангийн хувьд нийгмийн даатгалын сангийн мөнгийг 2010-аас 2020 онд аль банкнд хизээ хідэн хувийн хүүтэй ямар нөхцлөөр байршуулж байсан та танилцах болцоог одоо энэ дээр шууд олгож байгаа гэсэн. Шууд компаниудаар нь хайлтгий. Жишээ нь нийгмийн даатгалын сан бол дотроо дараах сангуудаас бүрддэг. Ажилгүйдлийн даатгалын сан, төвлөрсөн орлогын сан, тэтгэврийн даатгалын сан, тэтгэмж, үйлдвэрлэлийн орц мэргэжлийн шалтгаас өвчнээ даатгалын сан, эрүүл мэндийн даатгалын сан гэдэг зориултууд нь. За, ингээд энэ хөрөнгө мөнгө хаашаа орсон юм бэ? Ямар хадгаламжийн банкнд байрсан юм бэ? Аль харилцах тансанд байрсан юм бэ? Ингээд одоо нийгмийн даатгалын хөрөнгө ямар байгаа юм бэ гэдгийг бол эндээс харах болцоод нийгмийн даатгалын сангийн сүүлийн 14 жилийн орлого зарлагын түүх одоо энд нэгсэндээ бүрэн байрж чинь гэсэн үг. Жишээ нь зардлын 63% өндөр насны одоо жишээ нь тэтгэврт зориулсан 18-аас 2020 оны нийгмийн даатгалын орлого зарлалыг засаг захиргааны нэгжээр нь ангилж одоо жишээ нь одоо бас харах болцоо бол одоо эндээс харагдчаа. Одоо аймагуд аа гэсэн үг. Жишээ нь одоо Хөвсгөл аймаг 459.3 зарцуулагдсан. Сэлэнгэ аймаг 445 тэрбум, Доромт 318 тэрбум, Сүхбаатар аймаг 273.7 тэрбум гээд ингээ аймаг аймагуудаар нь ороод үзэхэд компаниуд нэр устгаа гарч ирж. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол бид нэр энэ мэдээллийн ил тод байдлыг шалгуурыг хангаагүй мэдээллүүдийг л явуулдаг ус. Нэгэнтээ мэдээллийг ил болгох нэрийдлийн дор зүгээр хинч хараад ойлгомжгүй нэг юм Excel файл шийдчихдэг. Тэгээ мэдээллийг ил болгоц гэж яриад байдаг ус. Одоо бол бид нэг машин дуншигдах байдлаар гаргаж ирж. Цаашаа бол энэ шилэн ажиллагааны үр дүү юу руу чиглэх гэсэн юм бэ гэхэд энэ мэдээллүүдийг машин дуншигдах байдлаар дата хэлбэрээр зохих журмынхан дагуу хувийн хвшлүүд инновацийн компаниуд төрийн байгууллагуудад олгож эхлэх юм бол нөгөө хувийн хвшилч гэсэн датаг боловсруулаад бизнесээ ашиг орлогоо нэмэгдүүлэхэд хэрэглэх нь шийдвэр гаргагч нар үүртэл одоо датан дээр анализ хийгээд шийдвэр гаргах ийм нөхцөл болцоог бол одоо бүрдүүлж байгаа гэсэн. За, одоо ингээд та бүхэн харж байна. Орлого зарлага бүх ажлуудыг эндээс одоо ингээд харж болцоо одоо компани компаниар нь ороод оноон нь ингээд харах болцоог бүрдүүлж байна гэсэн. За, хөдөлмөр эрхлэлтийг дэмжсэн гэдэг сан байна. 2012-оос 2022 он буюу сүүлийн 10 жил давхурдсан тоогоор 1.8 сая иргэнд 628 тэрбум 497 сая 200 мянган төгрөгийн зарлагыг энэ сан гаргасан. Олон жил бас хил ам одоо таталж байгаа сан шүү дээ. Үүнээс 122 тэрбум 269 сая 277 100 төгрөгийг дэмжлэг хэлбэрээр зарцуулсны 58.2 тэрбум төгрөг иргэн төлөвлөгдөв гэсэн. Нийт төлөвлөгдөөгөө үлдсэн дүн. Тэгээ та бүхэн одоо ингээд төлөвлөгдөөгөө дүн нь байгаад байхад дараа жилийн төсөв дээр дахиад төсөв нэмэгдүүлээд дахиад зээл олголт хийгдээд. Тэгэхээр одоо ингээд 58 тэрбум төгрөгөө энэ сан авч чадаагүй гэсэн. Хугацаа хэтэрсэн гэхэд 18 тэрбум хугацаа хэтэрсэн зээл үлдэгдэл энд харагдаж байна. Ингээ хамрагдсан хүний тоон иргэн тус бүрээр байна. Одоо энэ дээр бол жишээ нь одоо янз бүрийн нөлөөлөл байсан уу? За, одоо улс төр нөлөө бүхий этгээдүүд нөлөөлж тэр хөдөлмөр эрхлэлтийн сангийн одоо мөнгийг өөрийн сонгогдсон тойрогтой зарцуулдаг зарцуулдаггүй гэж ингээд олон нийтэд бас шүүмжил байдаг шүү дээ. Тэр яг энэ нь үнэнүг үү гэдэг дээр хяналт тоглоцод. Яаж хяналт тавих вэ гэхээр аймагуудаар зарцуултууд нь байж байгаа. Энэ чинь бол улсын төсөвт суугаад батлагдж байгаа тоо шүү дээ. Жишээ Сонгэн айлын дүүрэг, Хинти аймаг, Доромт аймаг, Говьсүмбэр аймаг, Сүхбаатар аймаг гэхэд хөдөлмөр эрхлэлтийн сангийн мөнгө тус аймагуудад зарцуулагдсан байдал. Дээр нь одоо ингээ ороод үзэхэд иргэдээр нь одоо ингээ харах болцоо. Одоо дотор нь жишээ Багангаа дүүрэг гэхэр хууль шүүхийн шатанд байгаа хід юм. Нас орсон хүн хід вэ? Сургагүй алга ус үед вэ? Тассан шийдэх арга хэмжээ авагдсан, хөдөлмөрийн чадвар 100% алдсан шийдэх юм. Ингээд ангиллаар нь ингээ гарч ирчихэж байгаа гэсэн.
Тэгэхээр хөдөлмөр эрхлэлтийн сангаас бид нэр 58 тэрбум төгрөгийг одоо хүртэл эргэн төлүүлж чадаагүй лээ. Тэгэл дараа жилийн улсын төсөв хэлэлцдэг дахиад нэмэгддэг. Тэгэхээр би эндээс нэг дүгнэлтэнд хүрээд байгаа нь юу юм бэ гэхээр ер нь бол бид нар зээлийн мэдээллийн сантайгаа энэ сангуудын мэдээллийг холбож чаддаг өнөөдөр хүрсэн. Засгийн газрын тусгай сангуудыг зээлийн мэдээллийн сантаа холбоогүйгээсээ болоод хөдөлмөр эрхлэлтийн санд зээлийн мэдээллийн сантаа нь холбогдоогүй учраас тэр санд зээлтэй хүн дахиад банкнаас зээл авдаг ийм л өсөл болцоо. Бүрдүүлчихэд шүү дээ. Хэрвээ зээлийн сангийн мэдээлэлтэй нь энэ уягдаад холбогдчих юм бол тэр боловсруулалтын зээлийн санд өртөө буюу зээлийг төлөөгүй хүн дахиад банкнаас зээл авах болцоо байхгүй л багсна. Гэтэл энэ засгийн газрын тусгай сангуудын дийлэнх нь зээлийнхаа мэдээллийн сантай холбогдог. Тэгэхээр өнөөдөр бол засгийн газрын тусгай сангуудын 9-ыг нь олон нийтэд ил болголоо. За үүний дараа цахим хөгжил харилцаа холбооны яамнаас бид Монгол банкнд сангийн яамнд болвол энэ мэдээллийн сангуудыг зээлийн мэдээллийн сантайгаа энэ тусгай сангуудыг зээлийн мэдээллийн сантай холбох ажлыг зохион байгуулах дээр хамтарч ажиллая гэж үсчээ. Хоёрт шилэнг овоймен дээр өнгөрсөн хугацаанд 1,550 мянган хандалт ирсэн. 130 гаруй мянган мөр өгөгдөл нээлттэй болсон. Энэ бол том мэдээлэл. Энэ мэдээллүүдийг 6-р сарын 1-нд ерөнхий сайдын албан даалгавар дууссаны дараа буюу бид тусгай сангуудыг нээх одоо үүргээ биелүүлж дууссаны дараа авилгалтаа тэмцэх газар шилэнг овооны мэдээллийг машин унших байдлаар шилжүүлье гэж одоо үзэж байна. Ингэснээр хууль хяналтын байгууллагууд ажиллах их нөхцөл болцоо бүрдүүлээч. Энэ бол бас хүний одоо тухайн байгууллагын ажлыг бол илүү хөнгөвчлөнө гэдгийг бас хэлсэн. Аймагуд бол нийслэлүүд, агентлаг яамдуудаар индексийг зарлаа явж. Жишээ нь яамдуудын хувьд сангийн яам, эдийн засгийн яам, зам тээврийн яам, хууль зүйн яам гэдэг ингээд их их яамдууд бол мэдээлэл хариуцагч нарын хувьд бол мэдээллүүдийг үнэн зөвөр илгээж байгаа. За агентлагуудын хувьд бол хангалтгүй агентлагууд байгаа хэдий ч бас хангалттай одоо агентлагууд татварын газраас авахуулаад илгээсэн байгаа. За одоо жишээ нь хамгийн одоо хангалтгүй байгаа гэх юм бол те одоо энэ хууль хүчний байгууллагууд ойн газар жишээ нь хөгжлийн бэрхшээлт өвний хөгжлийн газар стандарт хэмжилтсэн газар гэдэг 50% дэч хүрээгүй мэдээлэл огт илгээхгүй байгаа байгуул. Байна. За аймагуудын хувьд бол бас хойрог хандж байгаа. Жишээ Орхон аймгийн хувьд бол Ховд аймгийн хувьд Хинтийн аймгийн хувьд 90-с дээш хувьтай байгаа хийчих. Мөн л одоо ингээд одоо Сэлэнг, Дорногов, Говьсүмбэр, Хөвсгөл, Сүхбаатар, Доронд гээд энэ аймагуд бол 50-с дээш хувьтай. Дүүргүүд бол энэ ажилд маш хайхрамжгүй хандж байгаа. Дүүргүүдээс одоо хар Баханга, Сүхбаатар, Налаах, Бусад Сонгон Айрхан гээд энэ дүүргүүд бол 50-с дээш хувьтай. Тэгэхээр ерөөсөө юу юм бэ гэхээр дүүргүүд өөрөө мэдээлэл хариуцгч. Дүүргүүдийн үе үеийн засаг даваа нарын газар олголтын мэдээллүүдийг бид ил бол үүрэгтэй. Өнгөрсөн 7 хоногт бид нэр 20 жилийн хугацаанд нийслэлийн үе үеийн дарга нарын газар олголтын мэдээлэл ил болгосон. Тэгвэл ирэх 7 хоногт бол бид дүүргийн засаг дарга нараас болоод нийслэлийн засаг даргаас үе үеийн дүүргийн дарга нарын газар олголтын мэдээллийг шаардчих. Ингэснээрээ үе үеийн дарга нар хэдийн хэмжээний хаана ямар газар олгосон бэ гэдгийг ил болох ажлуудыг одоо хийж хэрэгжүүлнэ. Тэгэхээр бид бол цаашдаа дүүргүүд чинь ч гэсэн тэр газар олголтын мэдээллүүдээ, тендерийн мэдээллүүдээ, үнэлгээний комиссийн дүгнэлтүүдээ, одоо тэр орон нутгийн өмчит компаниудын тузын гишүүдийн цалин хөлс бүх мэдээллүүдийг ил бол үүрэгтэй шүү дээ. Гэтэл дүүргүүд өөр юм хайхмжгүй хандж. Аймагуд бас зарим нь одоо хайхмжгүй хандж. Тэгэхээр шилэн ил тод нийгмийг бүтээн байгуулах нь халтай хаалганы цаа нуугдад үсэ авилгал хэл ахуулыг тасдан зогсоогод нийгмийн хандлагыг өөрчлөхөд бол хамгийн их нэмэрт. Өнгөрсөн 30 жилийн алдаа оноог бид нэр засаж цаашдаа шилэн төр шин 30 жилийг эхлүүлэхэд та бүхний одоо дэмжлэг оролцоо бол хамгийн их чухал учраас засгийн газраас баримтлаж байгаа энэ авилгалтаа тэмцэх бодлого 5 иш ажиллагааг үр дүнд хүргэх нь бидний хамтын ажил. 5 иш ажиллагааны үнд цэсүүр энэ шилэн ажиллагаа ил тод болсноор олон нийтэд мэдээлэл ил тод нээлттэй болсноор үүн дээр иргэд олон нийт судалгаатай, баримттай, нотлогоотой шүглүүлэх. Цаашлаад энэ шүглүүлээснийх нь үндсэн дээр хууль хяналтын байгууллагууд ч гэсэн мэдээлэл анализ хийгээд ажлаа хийх нөхцөл болцоог одоо бүрдүүлээд холбогдох албаншлалд хариуцлага тооцох асуудлыг яригдчихсэн. 6-р сарын 1-нд ерөнхий сайдын албан даалгавар дуусаад
яг хэрэгжилтийг нь засгийн газар танилцуул. Ингээд засгийн газар танилцуулсны дараа бол ерөнхий сайдын зүгээс энэ албан даалгаврын хэрэгжилтэн дээр үнэлэлт өгнөлт өгөөд шаардлагатай мэдээллүүдийг одоо юм машин уншигдах байдлаар нь хууль яналтын байгууллагад түргүүлээ гэдэг үүргийг өгсөн. Ингээд мэдээллийг эрүүлээгүй авилгалтаа тэмцэх бодлогыг дэмжихгүй байгаа одоо мэдээллийг эрүүлэхгүй байх гэдэг чинь авилгалтаа тэмцэх бодлогыг дэмжихгүй байгаа эсүүлдэл мөн. Энэ хүрээнд нь тэр одоо албан тушаалтуудад хариуцлах тооцох асуудлуудыг ярина. А мөн цаашдаа одоо эх оны төсвийг хилцгэж чигсэн бид нар засгийн газрын тусгай сангуудын менежментийг өөрчлөх ажлыг бол өндөр түвшинд зохион байгуулах шаардлага зүү ёсоор дуусгаж байгаа. Одоо жишээ нь ингээ ил болоод эхлэхээр ирээд одоо цаашдаа жишээ нь дараа жил гэхэд бол энэ олон тусгай сангууд олон нийтийн нүдэн дээр хяналтан дээр байгаад эхлэхээр энд одоо тэр улс төрд нөлөө бүхий этгээдүүд буруу хумсаа дүрдэг, нөлөөлдөг энэ байдал бол бүрэн таслан зогсох бололцоо. Тэгэхээр бид нэг л зүйл дээр хамтдаа одоо нэгдэх ёстой. Энэ юу юм бэ гэхээр шилэн ил тод нээлттэй төрийн мэдээлэл шилэн говэмэн дээр байршлаа. Засгийн газар энэ мэдээллүүдийг иргэдээсээ нуухгүйгээр иргэдийнхээ хяналтанд авчирж байна. Тэгэхээр сургаар асуудал хандахгүй байя. Зүгээр нэг постерт итгэдэг биш. Зүгээр нэг хэвлэл мэдээллийн байгууллагууд маань өөрсдөө тэр мэдээллийг хайж илрүүлэхээсээ гадна давхар энэ шилэн говэмэнээс мэдээллийг хурдан шуурхаа анализ хийгээд олж авах нөхцөл болцоог нь хамтдаа бүрдүүлье. Энэ хүрээнд ажиллаж чадах юм бол цаашдаа бид нэр бодит мэдээлэл дээр анализ хийдэг ийм одоо ур чадвартай бол чадвал манай нийгэм өөрө шилэн ил тод нээлттэй нийгэм байна гэдэг ийм л одоо зорилгынхоо төлөө энэ мэдээллүүдийг бас нээж байгаа гэдгийг хэлий. Одоо ингээд 9 сарын ийлээ. Одоо 3 сангийн мэдээлэл өчтрийн байдлаар ирж дууссан. Бид энэ 7 өнөгтө багтаагаад нэмэлт 3 санг оруулна. Засгийн газрын 25 сангаас бол 2 сан боيو дээр зэвсэг төчний сан засгийн газрын дээр нөөц сан байна. Бусад энэ бол хуулийн өрөөнд бас нөгөө хязгаарлалтай мэдээлэлд ордог. Бусад сангийн хувьд нээлттэй байх бололцоотой учраас бусад сангуудыг бол олон нийтэд илтгэл нээлттэй одоо байршуулна. Шилэн говэмэнийг бас хэрэглэж энэ мэдээлэл дүнэлт дүнэлт хийж байгаа хүмүүст одоо бас талархаж байна. За ойл. За. За эхлээд нийгмийн даатгалын сан дээр оруулчих. За нийгмийн даатгалын сангийн мөнгө өрөнгө. За капитал банктай банкны эрх хүлээ авснаас хойш 104.2 тэрбум төгрөг итгэмжлээс 35 тэрбум төгрөг авлага барагдаж 5 сарын 19-ны байдлаар 69.1 тэрбум үлдэгдэлтэй байна. Капитал банк байрсан. За одоо ингээд дэлгэрэнгүй харж байна. За одоо жишээ нь хардаа банкудаараа ингээд байж байгаа. Аль банк нь байрсан бэ? Одоо бүх банкуд нь байж шүү дээ. Орлогууд нь хэрхэн нэмэгдсэн бэ? Ингээд банкуд руу нь одоо жишээ нь хадгаламж гэхэд ингээд хөвчлөө гарч ирж байна. Банк банкараа одоо энэ хайлт дээр нь тавигнууд гарч ирнэ гэсэн. За хөдөлмөр эхлэл дээр бас харуулчих. Хөдөлмөр эхлэл дээр жишээ нь одоо хаана вэ? Капитал банк гэхэд чөлөөт үйлдэгдэл хийвэр байрж ирсэн. 1.3 тэрбум төгрөг. Гэт ингээд байна. Одоо Анод банк жишээ 800 сая төгрөг. Ингээд Анод банкд байршуулсан байсан 800 сая төгрөг бол тухайн үед энэ банк
үйл ажиллагаа зогссон учраас ингээд иргэд төлж чадаагүй. Ингээд одоо хүртэл ингэ явж байна гэсэн. Жишээ нь одоо энэ үйлдвэр хөдөө аж ахуй яам одоо хардаа сурагчдын дүрэм тувцсыг үндэсний үйлдвэрлэр үйлдвэрлэх төсөлгээд үйлдвэр хөдөө аж ахуй яам энэ тухайн үед 2010 онд 14 тэрбум төгрөг 447 одоо үлдэгдэл нь ийм мөнгө. Эхлээд 17 тэрбум төгрөгийг үйлдвэр хөдөө аж ахуй яам менежментийн зохион байгуулна гэж хэлээд хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангаас аваад одоо хүртэл төлөгдөв. Одоо сурагчийн дүрэм тувцсыг нэг 17 тэрбум төгрөг авчаад энэс одоо 10 бараг 15 тэрбум төгрөг. Одоо хүртэл авлагатай ингээд байж байгаа. Энэ хэдэн оны үйл явдлаа? 10 оны үйлдвэрүүдэд ажих уу яа. Ингээ хараад үнэл төгөлд өгөх юм бол энэ ч одоо ийм хариуцлахгүй байх гэсэн үг. 15 тэрбум одоо ч авч чадаагүй. Төрийн байгууллагууд хоорондоо шүү дээ. 10 хонд үйлдвэрүүдэд ажих нь сурагчийн дүрэм тувцсаа хийгээ гэж хэлжээ. Тэгээ аваад оюутны үйлдвэр шилжүүлээ. Тэр мөнгөний хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангаас олгогдоод одоо хүртэл авч байна. Тэгээ яагаад зөвлөлийн үлдэгдэл байгаад байхад дахиад төсөв тавиад байдгийг гэдэг ийм л асуудлыг яриад байна. За одоо жишээ шилэн төрүүн үний асуултан дээр бас хариулъя. За энэ 3 дугаар сарын 27-ноос хойш бид нар мэдээлэл хариуцах хэснээс нэг зүйлийг шаардаж байна. Албан бичгээр болоод мэдээллийн үнэн зөвийг өөрөө хариуцах гэдэг утгаараа info@shilin.gov.mn цахим шууданд 99 мэдээлэл хариуцж байгаа бол 300 гаруй багц мэдээллийг авсан. Мэдээлэл хүлээж авлаа гэж одоо албан имейлэр болоод задгаа файлаар авсан. Дээрээс нь тэр мэдээллүүдийг хүлээлцсэн гэсэн. А тэгэхээр жишээ нь зөвхөн дээр дурдсан 9 тусгай санг бид нар өнгөрсөн хугацаанд ил болгоход мэдээлэл хариуцж байгуулаас албан имейл хаягаар 104 удаагийн нэмэлт материал ирүүлсэн. Үүний 86.5% нь ихэнд ирүүлсэн мэдээлэлд техникийн алдааг залруулах бүрэн гүйцэд бол өөрчлөлттэй холбоот дандаа засварууд гардаг. За, нийтийн мэдээллийн хуулийн 68 мэдээллийг ил тод болох үнэлгээний журам дээр улиралд тутам тухайн мэдээллийг шинжилчихгээ заац. Тэгэхээр бид нар одоо жишээ нь жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн төлөлтийн мэдээллүүдийг олон нийтэд нээлттэй болгосон ч 3 хоногийн дараа ийм ийм зээл төлөгдлөө гэдэг мэдээллийг тухайн мэдээлэл хариуцагч нар нь одоо нөгөө төлсөн баримттайгаа илгээж байгаа. Тэгэхээр бид нар зөвх үед нь өөрчилж байгаа. Гэхдээ энэ шилэн говамен дээр энэ бол хэдэн оны хэдэн сарын мэдээлэлээ гэдгийг одоо ингэ тавьж байгаа гэсэн. Тэгэхээр жишээ нь шууд шилэн дээр тавиад эхлэхээр л жижиг дундын сан дээр ихэвчлэн 3-7 оны дотор 3.5 төгрөнгө төлөгчөж шít. Одоо боловсруулалтын зээлийн сан ч гэсэн одоо эхнээсээ төлөлт хийгдэд байна гэдэг чинь. Юу юм бэ гэхэд заавал олон нийтэд ил болгосноор л одоо энэ компани аж ахуй нэгж зээл хөтөлч ингэж эхэлдэг болчиход байгаа хэрэг. Одоо жишээ нь та бүхэн харж байгаа шууд олгосон зээлийн дүн, шууд олгосон зээлийн авлагын дүн гэдэг ингээд энэ дээр гарч ирээд бид нар бол яг тэр тусгай сан нь өөрөөсөө албан бичээр энэ төлөгдсөн гэ баримтыг нийлгэх юм бол зөв хөөрчлүүдийг хийж байгаа. Гэхдээ бид нар бол улирал тутам мэдээлэх л үүрэгтэй. Улирал тутам. А тэрнээс биш энийг одоо ингээд шууд төлөлт нь хийгдэх болгонд тэр дор нь ороод ирж байхгүй. Тэгэхээр шилэн говмен бол Монгол Улсын засгийн газар сэргэжүүлж байгаа шилэн ажиллагааг явуулж байгаа үндсэн их сурвалж. Тэгэхээр энэ үндсэн их сурвалжин дээр хэрвээ нотлуу баримт болгоод энийг иргэд өөрсдөө ашиглаад олон нийтэд мэдээлэл хүргэх. Тохиолдолд бол хууль хяналтын байгууллагач гэсэн энэ бол албан ёсны их сурвалж юм аа гэж үзэх бүрэн бололцоот. Яг тэгвэл энэ бол албан ёсны government эмэн гэсэн ийм хуудсан дээр явж байгаа. А тэрнээс биш бусад одоо веб хуудсууд ч бай, бусад одоо хэвлэл мэдээллийн байгууллагуудаар явж байгаа мэдээллүүд дээр бол бид нар бол энэ бодит мэдээлэл юм ба гэж үнэлэхэд бол тийм зохимжтой биш. Тэгэхээр шилэн говменээс авсан их сурвалж юм а гэдгээ одоо та бүхний одоо одоо тэр мэдээллийн хэрэгслээр мэдээлэл явуулахдаа бас тавьж байгаасаа гэж үзэж чинь. Тэгээд дараа нь бол энэ эргээд бодит их сурвалжаа гэдэг батлагдана. Харин бид нар энийг эргээд нөгөө албан ёсны одоо жишээ нь ингээд имейлэр бид нэр авчаад байгаа. Одоо та бүхэн харж байна. Одоо ингээд өнгөрсөн хугацаанд гэхэд 104 удаагийн нэмэлт материалууд энэ арлаа ингээд яг холбогдох мэдээлэл хариуцагч нар нь ингээд бид нар л инфогоор хүсэлтүүдээ илгээгээ. Тэгэхээр эргээд мэдээлэл хариуцагч энэ мэдээллийг явуулсан. Энэ мэдээлэл дотор одоо жишээ нь хөдөө аж ахуй дэмжих сан дээр ийм мэдээлэл илгээж байна. Ингээд гол нь шилэн говмен дээр бол мэдээлэл хариуцагч мэдээллийн үнэн зөв одоо бүрэн бүтэн байдлыг өөрөө хариуцна гэдэг үг байна.
Тийм учраас шилэн говоо миний их сурулж болгож ашигласаа гэж ингэж хүсэж байна. За, дөрөвний туслах сангуудаа гаргаж байгаа. За, одоо ингээд маа нийл болох гэж байгаа. За, энэ бол одоо зарим сангууд бол жишээ нь соёл урлагийг дэмжих сан бол зээлийн сан биш. Энэ бол соёл урлагийг дэмжих бодлогоор явуулдаг. Кино урлагийг дэмжих сан ч гэсэн иргэн төлөвлөгддөггүй сан. За, зарим нь бол иргэн төлөвлөгддөг ийм одоо бас онцлогтой сангууд байна. Тэгэхээр сан бол өөрийн засгийн газрын тусгай сангийн хуулиараа зохицуулагддаг. А, засгийн газрын тусгай сангийн хуулиараа зохицуулагддаг хийж сангууд бол өөрийн дүрм журамтай. Тэгээ энэ хүрээндээ үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр бид бол цаашдаа энэ засгийн газрын тусгай сангийн хуульд нэмэлт одоо өөрчлөлтүүдийг оруулах зайлшгүй шаардлага үүсэж байгаа. А, би бол 25 тусгай сангуудын яг мэдээлэл хариуцгч биш учраас би яг нарийн дүрм журмыг ялхын зохимжгүй. А, гэхдээ манай яамны хувьд бол бүх нийтийн үйлчлэгийн үүргийн сан бол манай яамны дэргэд байна. Жишээ нь энэ бол их онцлогтой сан байл. Жишээ нь энэ бол оператор компаниудын өөрсдийнх нь санхүүжилтээс бүрддэг. Төсөөс мөнгө шаарддаг сан. Тэгэхээр энийг бид нар хяналтанд авчираад хэрхэн одоо тусгай сангийн менежмент хийх вэ гэдэг дээр баг гаргаад бас ажиллаж байгаа. Тэгэхээр би бүх нийтийн үйлчлэгийн үүргийн санг олон нийтэд ил болгохдоо хэрхэн тусгай сангуудын өөрчлөлтүүдийг хийх вэ гэдэг концепцийнхаа бас өөрчлөлтийн санааг бас таа бүхэн дуулгана гэж төлөвлөж байна. А, ингээд ер нь бол цаашдаа засгийн газрын тусгай сангуудыг бас бүрэн өгүүлсгэж болохгүй. Тусгай сангууд хөдөлмөр эрхлэлтийн сан байна, нийгмийн даатгалын сан, энэ одоо соёл урлаг, кино урлагийн сан, за одоо энэ хэлийн чандд иргэдэд туслах сан гэдэг эдгээр сангууд ч юм уу зайлшгүй бас шаардлагатай сангууд шүү дээ. Одоо шинжлэх ухааны технологийн сан гэсэн нүдэ олвол иргэдэд ил тод нээлттэй болоод үнэхээр тэд зорилттой бүлэгтээ очиж чадах юм бол тусгай сангуудын зарцуул зүв байж чадах юм бол энэ бол иргэдэд. А, гол нь иргэдийнхээ хяналтанд өгөх асуудлаар л одоо хамтдаа ажиллах хэрэгтэй байна л гэж. Өнгөрсөн хугацаанд бол энэ тусгай сангуудын чинь хин ч одоо олон нийтэд нээлттэйг гаргаж тавьж ирсэнгүй шүү дээ. Зээлийн сан иргэн төлөвлөгдөх ёстой сан болохоо хүмүүс очиж асуувал тийм би гинжлэг асуувал итгэлийн асуувал тусламж авах юм уу ерөөсөө зээл гэж боловсролыг харуулж. Боловсролын зээлийн сан бол иргэн төлөвлөгдөх ёстой сан. А, харин 2022 оноос хойш хэдэн оноос вэ? Ерөнхийлөгчийн тэтгэлэг те тэтгэлгүүд бол илүү хил тод болсон шүү дээ. Жишээ нь олон нийтэд сонгон шалралтаа зарлаад үнэхээр тэр өндөр оноо авсан хүүхдүүдийг гадагшаа шууд олон нийтийн нүдэн дээр явуулж. Энэ бол тэтгэлэг буюу scholarship. А, боловсролын зээлийн сангийн агуулга бол иргэн төлөвлөгдөх шаардлагатай. Тэгвэл тэр чинь тавигдах шаардлага байгаа шүү дээ. 5 жилийн хугацаа нийгмийн даатгалаа төлөөд төрдөө ажиллах, тэгээд эргээд төлөх. Тэгээ одоо жишээ нь энэ процедур чинь өөрөө их нэлийн удаан одоо жишээ та бүхэн бод. Боловсролын зээл авлаа гэвэл тэр зээл авсан талаарх одоо юу гэдгийг мэдээлэл чинь эцсийн эцэдтэй гадагшаа гүйлгээ хийж байгаа бол Монгол банкнаас гүйлгээ хийж байгаа шүү дээ. Сангийн яамаар хянагда. Боловсролын одоо жишээ нь зээлийн сан чинь хүсэлтүүдээ аваад сонгон шалгаруулад боловсролын яамнда илгээгээд яамнд сангийн яам руу хүсэлтийг явуулах, сангийн яам нь Монгол банк руу илгээгээд Монгол банк чинь тэр гадаадын сургууль руу тухайн тэр гүйлгээ хийж байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь тийм бас л хяны гэх юм бол энэ маш ойлгомжтой асуудал байхгүй юу? Тийм учраас энэ олон жилийн үйл ажиллагаа бол олон нийтийн хяналтаас гарах ямар ч болцоо байхгүй. Тэгэхээр боловсролын зээлийн сан бүхэлдээ иргэн төлөвлөгдөх ийм л одоо нөхцөлтэй сан. Энэ бол 2008-аас хойш буюу ерөнхий сайдын албан даалгавар 8 оноос хойш. Жишээ нь одоо ингээд харуул та. Одоо суралцсан чиглэл одоо жишээ 2008 одоо 10 он чид байдгийн нэг он тав. Одоо ингээд энэ дээр бол устсан мэдээлэл огт байхгүй. Бүх мэдээлэл ил тод байгаа. Одоо жишээ нь одоо хардаа ингээд 8 10 оны.
Одоо тэр суралцагчийн нэр хайлтан дээр нь овгийг нь бичгэж тэр овгтой хүмүүс бүгдээрээ гараад байна. Оо. Одоо энэ хараа санхүүжилтийн төрөл дээр нь зээл тэтгэлэг гэж байна. Тэтгэлэг бол энэ чинь 21 оноос хойш байсан баг тий. 22 оноос хойш тэтгэлэг багхгүй. Бусад нь бүгд зээл. Одоо эргэн төлөлтийн төлөв дээр хаа. Жишээ нь энэ дээр ингээд зориултууд нь байгаа байхгүй. Энэ дээр зээлээ төлсөн гэдэг агуулгыг юу гэхээр боловсролын зээлийн сангаас асуухад зээлээ төлсөн гэх юм бол үнэхээр одоо тэр мөнгөн дүнгээр авчраад зээлийг төлснөйг ойлгож байна. Гэрээний үүргээ биелүүлсэн гэх юм бол нөгөө нэг ажиллаад тэгээд холбогдох журмынхан дагуу одоо тэр зээл нь хаагдсан байгаа тохиолдолд гэж л ойлголт өгөөд байгаа. Энэ бол мэдээж одоо тэр боловсролын ам өөрөө мэдээлэл хариуцгч учраас энэ асуудлаа бас тайлбарлах байна. Тавигдлгуудын мэдээлэл ил болохгүй шинэ ажиллагааны хүрээнд. Одоо энэ хэсгийн газар ач нутлын газар шийдэн юм. Дээрээс нь эрдэнэ дүүрдэр шийдэн юм уу тийм. Эндхүү төлөвшд ач холбогдол байгууллагуудаас боловсролын чиглэлээр олгосон санхүүжилтүүд болохгүй боловсруудын мэдээлэл шинэ юм ил болсон байна. Тэгээ бас нэг асуудал нь одоо болсон дээрний сангийн мэдээлэл ил болж байгаа гэдэг нь шүүмжлэл хүлж байна. Танаа яам дээр тухайн нүд гадагшаа за харилцан холбоо мэдээлэл технологийн салбар бол өнөөдөр мэрэгжилтэнгээр дутагдчихэ. Ялангуяа одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгалын үед дата анализ, хиймэл оюун ухаан дээр ажиллах өгөгдлийн шинжээч нар одоо хөгжүүлэгч нар гээд маш олон одоо эрэлттэй мэрэгжлүүд байна. Шинэ кибер аюулгүй байдал чиглэлээр мэрэгжилтэнд дутагдчихэ. Тэгэхээр бид бол цаашдаа ерөөсөө энэ боловсролын зээлийн сангаар эрэлттэй мэрэгжлүүдээр мэрэгжилтэн бэлтгэх төр онцгой ус анхаарах зайлшгүй бол одоо шаардлага байна гэж ингэж үзэж байна. За мэдээлэл хариуцгийн зардлаар буюу ийм нэг залт байна. Нийт мэдээлэл үйлдэл 8.6-20 мэдээлэл хариуцгийн зардлаар суралцагчийн эцгийг өөрийн нэр суралцж байгаа улс сургуулийн нэр мэрэгжил мэдээлэл хариуцгачаа санхүүжүүлсэн сургалтын зарлын дүн гэрээний хэрэгжилтийг ил болох үүрэг энэ хуулийн дээр байгаа. Энэ хардаг 8.6-20. Тэгээ мэдээлэл хариуцгч гэж хэнийг хэлэх вэ? Төрийн захиргааны төв байгуул. Төрийн захиргааны байгуул. Төрийн өмчин болон орон нутгийн өмчин оролцоод байгаа хуулийн этгээдүүд гэхээр 50,000 гаруй мэдээлэл хариуцгч. Тэгэхээр тэр газрын тосны газар Монгол банк. Одоо тэр төрийн өмчит компаниудаар буюу тэдний зардлаар гадаадд сурсан суралцагчийн нэрийг ил болгох нь тэдний үүрэгмөө. Одоо ер нь бол байгууллагууд өөрийнхөө зардал мөнгөөр гадаадд суралцуулсан мэдээллээ надаар шаардуулгүйгээр өөрсдөө ил болгох үүрэгтэй байхгүй. Яг үндэ бол энэ 68 мэдээллийг ил болгох чинь тэдний үүрэг шүүд. Гэтэл шилийн индекс зарлуулаад 7 хоног шахуулаа, шаардуулаад ингээд ерөнхий сайдын албан даалгавар гаргаад ингээд ажилчны үр дүнд л ингэж гаргаж байгаа болохоос биш. Энэ мэдээлэл чинь хуулиар биелүүлэх юм бол бүгдээрээ тавих ёстой шүү. Одоо мэдээлэл хариуцч дотор саяны тэр өөрөө чи ярьж байгаа те. Энэ бол зөвхөн боловсруулалтын зөвлөс. Гэтэл төрийн захиргааны байгууллагууд, агентлагууд, төрийн өмчийн компаниуд өөр өөрсдөө тэр тэтгэлгээр зээлээр гадаадд суралцуулдаг шүү дээ. Тим зардлуудтай. Тэгвэл тэр ямар ямар хүн хаана сураад зээлээ төлсөн төлөөгөө байгууллагууд өөрсдөө мэдээлэл үүрэгтэй. Энэ үүргээ тэд бас биелүүлэх ёстой. Энэ бас чиглэлд босхлын бид нэг мэдээлэл устсан гэж бодож байна. Энэ хамтлагч шилжсэн болохоор тийм шүү дээ. Тэр мэдээлэл устсан бол одоо мэдээж би одоо ерөнхий сайдын албан даалгавар өрөөнд 2008-аас 18-аас өнөөдөр хүртэл мэдээллийг л болох үүрэгтэй засгийн газар тусгай санд. Тусгай сангийн мэдээллийг бусад мэдээллийг ч гэсэн. За би бол боловсролын сайдын мэдээллийг одоо юу гэдэг вэ? Би яг тэр мэдээлэл хариуцч биш учраас ямар мэдээлэл байгаа байхгүй мэдэхгүй байна. Гэхдээ 8-аас оноос хойш ирсэн мэдээлэл бол цахим хөгжлийн яамд ирсэн мэдээлэл бол бүрэн бүтэн байна. 8-аас. Дээрээс нь би та нарт хэллээ шүү дээ. Зээлийн санж бай, аль ч одоо тусгай сангууд бай. Сонгон шалгаруулаад тухайн хүүхдийг энэ гадаадд суралцуулъя гэж сонгон шалгаруулалт нь тэнцлээ бол тэр ирсэн мэдээллийн дагуу яам нь хүлээж авах. Яамнаас нь сангийн яам руу явуулаад
Сангийн яам нь Монгол банкнд өгөөд банк нь гадаа төр гүйлгэж хийж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм тохиолдолд бол мэдээлэл устд нь гэсэн ойлголт бол байхгүй гэж үзэж байна. Одоо бодлоо та нар. Эн чинь зөвхөн нэг зүгээр нэг санхүүгийн ажилтан гадаа төр гүйлгэж хийж байгаа юм баахгүй. Гадаадын бүх гүйлгээг Монгол банкнаас одоо илгээдэг. Тийм учраас тэр илгээснийхэн дагуу тэр тухайн суралцагч хүүхэд чинь миний төлбөр төлөгцөө гэж очиод тэр сургуультаа сурж байгаа шүү дээ. Тэр сургуулийн төлбөрийг чинь тэр хүүхэд өөрөө гараараа аваад очиод төлбөрөө төлөхгүй бааш. Монгол банкнаас эрхий нээгээд энд тэтгэлэг тамагдсан хүүхэд юм аа. Боловсролын яамд, боловсролын зээлийн сан хянаж үзээд ингээд зөвшөөрсөн юм байна. Үүнийхэн дагуу гадаад гүйлгээ хийж ийна гэх. Тэгэхээр энэ бол төдийлөн тийм устдах нөхцөл болцсон бол байхгүй. А боловсролын яам биднэрт мэдээлэл илгээхдээ биднэрт энэ одоо 8 оноос хойш мэдээлэл бүрэн бүтэн илгээсэн гэдгийг хэлэх ёстой. Та бүхэн ороо шалгаж болно. Ялангуяа одоо нийгмийн анхааралд байгаа одоо янз бүрийн одоо постууд ингээд явж байна шүү дээ. Одоо хэвлэл мэдээллийн байгууллага. Тэгэхээр тэр мэдээлэлүүд чинь үнэн зөв байноу гэдэг дээр энэ хайлт руу ороод нэрээр нь, овгоор нь, онтоо зориулт тань одоо энэ хүн үргээ биелүүлж гэнүү төлснүү төлөөгүүд дээр нь та бүхэн бас хяналтаа тавиад явах. Энэ дээр бүрэн бололцоо байгаа. Бүр нээлттэй гэдэг. Тэгэхээр зөвхөн сэтгүүлчнэр гэлтгүү иргэд өөрсдөө энэ одоо мэдээлэл төр үнэлт өгөлт хийгээд яваач. Тэгээ та бүхэн нэг зүйлийг ойлгох ёстой нь засгийн газар энэ ил тод шилэн дүрийг бий болгох гэж хичээж ажиллаж байна. Үүнийг та бүхэн дэмжиж цаашдаа өнгөрсөн 30 жилийнхаа алдааг засаж ирээдүйн 30 жил болох шилэн ил тод нээлттэй нийгмийг бүтээн байгуулахад орш. Ийм одоо бас цаг хугацааны мөчлөгдөр бас хамт ирлээ. Тэгээ энэ үйл хэргийг маань бас та бүхнийг дэмжиж засгийн газартаа одоо хамтарч ажиллах үзэж байна. За баярлалаа.